Улсын их хурлын дарга ирхэн шүү дээ. Монгол Улсын засгийн газараас 2021 оны 11-р сарын 3-ны өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын хувь нөлөөлсөн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг Улсын их хурлын 2021 оны 11-р сарын 18-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлсэн төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр Эдийн засгийн банкны ороон шилжүүлсэн. Эдийн засгийн банкны орооны 2021 оны 11-р сарын 23-ны өдрийн хурлаанаа дээрх тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед хурлаанд орсон гишүүдийн зүгээс төсөлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гаргаагүй тул Улсын их хурлын гишүүн Эдийн засгийн банкны орооны дарга Жэган Батар Монгол Улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасныг баримтлан тогтоолын төслийг анхны хэлцүүлгээр нь батлах гормийн санд гаргасныг хуралдаанд орсон гишүүдийн олонх дэмжиж тогтоолын төслийг нэгдсэн хуралдаан танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хувь нөлөөсөн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх Эдийн засгийн банкны орооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.